програмын төрөө үзэгчтэй өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгээр Монгол Улсын их хурлын дэд дарга логин цаг оролцож байна. Оройн дүргийн. Оройн дэ. Би ер нь энэ хүмүүстэй ярилцлага хийхдээ олон зүйлээр хийж ирсэн. Синегээр, NBS-ээр, шонхор телевизээр, бас урдны нээлсээр, дотн телевизгээр олон талаар дарханд хийж ирсэн. Их хурлын гишүүдийг урьхад ер нь их эрдэн цөхөх. Яагаад гэдэг юм бэ? Үнэхээр одоо ицсэн уусан багтай нэг ганц нэг хүмүүс ирдэг юм аа. Өнөөдөр та яагаад миний өөрлөхийг хүлээгээд авч байна? Сонгол ойртой тэрүү эсвэл би ухаа танаас юм болохгүй гэж бардан байгаа болохоор тэгж байна. Нэгдүгээр чи тэр би нэг эртний мэднэ. За, иргэн хөдөлгөөнийг тэмцэж явсан. Талбадаар суугаас эхлэв. Тэгээ би өөрөө ч хөндлөж явдаг хүний үед ирлээ шүү дээ. Хоёрдугаарт эн чин ард түмэнд одоо өөрийнхөө бодолсон байр суурь болгох хамгийн том боломжийн нэг шүү дээ. Боломж нэг. Ер нь сонголт өгсөндөө шүү биш. Тийм ээ. Тэгээ та хуулийн хүн юу гэсэн тах вэ? Хэрвээ хамаагүй бас нөгөө реклама мэдрэх юм бол нөгөө эрх өрж байгаа нам. Гэхдээ одоо энэ юуны юм реклама байх вэ? Энд чинь ягаад олон том дөрөөр ярьж байна. Би ерөөсөө энэ танаа энэ телевизийн дэндүү сайн мэддэг. Бас цөөнгүүдэд орж исэн хоёр дугаарт энийг сонсож байгаа ард нь бол үнэхээр одоо ойлголт нэгтэй байх хэрэгтэй гэж боддог. Тэмүүл нэгтэй байх хэрэгтэй гэж боддог. Би сайхан одоо ярих боломж мөн байна. Ингээ баярлалаа. Та хуулалтаа хуулалтаа уугуул. Хуулийн мэрэгчлэг яг хаах нь аа нэг юм шүү. 10 дугаар нь 1971 онд хоош зөвлөлийн хэсрүүлийн хууль ангид явсан тэр үед. За, тийм нэг жил бэлтгэл цуусан, 5 жил сурсан тэгээд одоо хуульч болсон. 1977 онд прокурорын байгуулалт ирдэжсэн. Хэлцээ прокурор одоо ажиллажсэн 13 жил ажилласан. Ийм өнөөгийн одоо прокурорын байгуулалт хүн байна та. Танд ямар нэгэн хувийн бизнес байгаа юм? Ямар юм байх вэ? Угүй ээ. Чи хүмүүс их хурлын гүшүүчин гэдэг чинь надад л байхгүй. Манай ихнэр бол одоо бизнес юм. Би өөрөө дэндүү сайн мэднэ гэж би өөрөө надад бодсон. Сүүлийн 10 жил би одоо удамжинд тэмцэж явсан. Сүүлийн 4 жилийн их хурлд одоо орхон аймгийн сонгуульд итгүүлж одоо юу их хурлд одоо ярил дуулж байгаа юм. Үнэхээр тийм байсан юм би одоо зэрэг гэж алийн хийжээ гэдэг юм тийм ээ. Янз бүрийн хүнд ойлгоцсон байх хэрэгтэй. Би тэр хутлаа ярьд нугаад яах вэ? А ер нь бизнес эрхэлжсэн үү гэвэл одоо би ёстой ярьж болж байна. Олон биш ч гэсэн. За, би 1992 онд өнцгөө баталчихад ардын хөлөнд тат байгаад гэсэн гарсан юм. За, тэгээд харин Орос төгснөө хэлгүүлээд явж байгаа жоон шатхан мэдхэн оруулаад ингэж хэлсэн төгөл бай. За, го тэр үеч одоо хүн толгойдлаа болгох байгаан их хийдэг байсан. Тэгээд тэр одоо тэгээд би 1996 онд тийм ээ ард салгуур эрхлэх тамгын дарга болсон. А сүлдний хуульч сан тэгэл одоо өөр юм байх. Хацсан. Тэр хэдийн үед нь одоо бизнес эрхлэх нь одоо тийм байна. Харин би гайхаад ийдгийг их хурлын олон гишүүчл тэгдэг шүү дээ. Одоо ингээ хараад ахад. Харин тийм. Юурээсээ баг зогсоо зайгүй зас завсаггүй их хурл байж байгаа. Одоо өөрөө надад тэр үнтэн болцсон байх. Бизнестэй байж нууж ин гэх гээд хатах нөгөө сэтгүүлч юм бол хатах юм эрхтэй гэдэг. Одоо би бол өөрөө шин дахин дахин хэлээд байгаа шүү дээ. Хоёулаа хамтлал ингээд тэрч явсан юм хэцээтэй би бизнес яг тийм болчихгүй гэж одоо өөрөө бодох хэрэгтэй шүү. Би мэдчихсэн юмс үзэрчт маань сонирхдаг л да тийм ээ. А тэр утгаараа болж байна. 99 он та наранц цэцэрлэгийг одоо хамгаалсан уу яасан бүх танхимын гишүүд чи өргөдлөө өгөөд өргөдлөө одоо наранц цэцэрлэгийн засгийн газрыг огцруулаа гэдэг дээр санал нэгтвэл өөрөө наранц цэцэрлэгийг хамгаалаад үлдсэн шалтгаан юу вэ? А ер нь үнэж байсны үр дүнгээ гарсан. Оо би бол олон удаа нэг ярьж байгаа шүү дээ. Тэг хүмүүс ингээд өөр асуухан байх юм шиг нэг асууд байхгүй. Яг тэр нь төвөнд сонь юм байх. Учираас би гэж өөрт тахин давтаа хариулъя л та. Тэр үе тохон би хуучин сайд байх та. А казиногийн шил явуулын одоо сүүлийн 25 жил дотор хамгийн анхны хэрэг босгосон. Нэг Монголын хамт мэдж байгаа. 200 доллар хувааж авсан асуудал байгаад шалгалтад янз бүр болсон асуудал мэдж. Тэгэхээр ерөнхий сайд одоо тэрний шалтгаа жоохон тийм үү? Улбааж ерөөсөө болохгүй гэдэг нь нэрийн дор танхимаар нунгааж яагаад тийм ээ? Тэгээ буцаагаад надаас үстэй тань нүсгийн бодлоготой хийсэн юм билий. Ерөөс төвчтэй энэ байхгүй. Тэгээд ерөнхий сайдыг одоо олон том бодлоготой өнгөсөн гэх юм хангаас гэх юм. Тэгээс үнэхээр тэр бол ерөнхий танхим бол маш сайн ажиллаж байгаа юм юу? Ер нь Монгол дарамттай ажилтны хэрэг босгосон садна. Хэл ахвал насны төрийн бодлогын төвшөнд тавьсан учраас одоогийнх шиг одоо гожинд эхлэхгүй дод юм бол байдлаа. Гэт хүн чинь дургуун өвдөм байгаад. Тэгэхээр ерөнхий сайдыг өсгөх асуудлын далбаан дор
цэцгэрийн холдуусан дэмжлэгүүд явуулсан. Тухайн үед Арцсан намаас улсын хурлын төвшөд ажиллаж байсан Инх Баатар, Баттулга, Арчамжийн Баттулга гэдэг одоо хотын одын захиргаанд байгаа эрдэм төлөв дарга байгаа тэр Баттулга таны өмнөөс хууль зүйн сайд энэ гурав аавах ачгсаа. Тэгээ зарим хүмүүс гэдэг энэ нөхөр энэ урд байсан өөрхөө ямын сайдыг өөрөө хийчихлээ гэж. Уу тэгэр үнэхээр мөнгө гэсэн бол одоо та хийж байгаа хууль хийж байгаа юм байна. Харин өөрөө зүйл харилж байна. Тэр үед юу гэдэг намаас хуурчин дарамт хийсэн. За чи болтоо цогоо одоо наадхаа манай намын гурав штеп наштайгаа шиг тэгээд өнгөрөөч. Ууршаа тохирол учруулааг гэдэг юм яадаг штеп. Хадлаа та. Ямар ч юм. Гэр ахуй гэдэг хамгийн том зүйл бол тэр тал дэм явагдаж байгаа учраас. Тэгэхээр энийг бол одоо олон хүн яадаг юм зүйл одоо зарим марцсан юм байна. Тэгэхээр бол би ерөнхий сайд надыг хамгаалаг бол би ёстой өөрөө шийдэлгээр ганцаараа явах хэрэгсэл та. За тадигаас ерөнхий сайд нь өнөхөр хамгаалж суучраас том бодлого суучраас над руу ганцаараа ерөөс ярьж байгаа. Харин зүгээр тадигаас маань нэг над сүул дурсах та. Надыг баг орой болгон шиг орж дарамтлаж байсан гэж. Наад хуурч цэцэрт ерөнхий сайд. Тийм. Уу ерөнхий сайд намайг нь орчод өөдөө өрч хасан дарилж шít. Наад нөхрөө бошоо холдуулаа. Намын нэрээ бадлах нь гэж юм. Одоо таныг холдуул сайдас. Тэгж хэлжсэн мэт. Тэгэхээр би бол тийм намын гүш биш байсан байхгүй. Аа. Яг л их хурлын тамийн газрын дарга байж хагаад өөрөө нам бос байж хагаад сайд ус уучаас тэр яг нам над руу алдахгүй шít. Тийм бай. Ийм юм над ярьжсэн. Тэгээ би одоо ажлаа хийж байгаа сайда ийм том гал байсан сайда тийм үү? Авилгатай тэмцэж байгаа ийм сайда би бойлог чадахгүй хэлсэн билээ л дээ. Тэгэхээр өөр арга болол нөгөө эрдэнтийн асуудлыг Оросын тал хавчлахт нь тийм Монгол талд аавна гэж хэлсэнгүйэр заяултай юм бол одоохон одоогийн бол тэр оюутгой шүү Дубай шүү одоо Монголын сүрүүд их л тийм алхам хийсэн юм шиг гэж тийм Монголын язгуур их хэрэгс орууллаа гэсэн юм хэлж байгаа л тэгээд хоёулаа энэ дээр дараа жичээр. За нэг эхнийхээ зочныг авчлаа та шууд утсаар холбогдож юм манай зочинд тавих асуултаа 1 минутын дотор тавих боломж байна танд. Та жоохон чанга ирэхгүй юу? Сайн сонсохдохгүй байна. Нэг юм ч лээ өгтөө. Тэгээд цобадын асуух гэж. Одоо ингэ олон нам дэвчээд одоо үний бүлхэг ишүүдээ мэдээ ингэ яваад байгаа юм уу? Чи ямар санаа төрчих юм? Одоо хөрөнгөөр чи юм уу? Одоо юм байх юм аа боо хатгаа төрчихөө. Ийм олон нам дэвчээд ингэ яваад одоо үний бүлхэг бол ямар таа гэж юм. Тэгээд ингэ их чухал асуудал гэж бодож яг хүн болгоны асуух хөсч байгаа болов уу гэж. Олон нам дамжсан гэж ярьдаг юм. Тэгэхээр энэ би одоо надтай олон хүн сандаг төгөл. Одоо 26 жил боллоо. Олон нам тогтолцоо бий болоо. За өнөөдөр хөтлөх хон энэ ирэх гэж байгаа намуудыг танаас аштайхан Монголыг авч ирэх гэж бодож байна уу? Гэж би хариу асуумаар байна. Нам шиг нам байна уу гэж асуумаар байна. Тэгэхээр би бол өөрийнхөө үзэл бодол дүнч учраас хэн нэгэн хүнтэй эсвэл тэгээ таарахгүй зогцохгүй төлөө зөндөл гардаг. Эннээс болж байгаа би болохгүй нэ таа дэлж гинэ ууж гинэ. Ард түмнээ бодсонгүй. Оюуд тохой мэдээгээд ингээл одоо яадтай хөрт. Тэгээ маш хүнд байдаг. Маш хүнд байдаг. Хүн энийг ойлгохгүйгээс гадна энэ ч тэгээ цаанаа одоо хүний болох хайдруулж та бас их зөвгүй хэлчихэл л да. Одоо би чинь мэрэгжлийн одоо хууль хүний прокурор хүний хүртэл одоо энийг тесч явж л байгаа хэрэг шүү дээ тийм ээ. Хоёр дахь биднийс хуучин цагийн хүмүүжлэл гэж юм байна л да. Дутагдлын хажуугаар дугаан өгч чадахгүй байна гэдэг би ёстой миний онгон хүмүүс гэж бодож. Миний аавч юм нь яадаг захдаг байсан нэг нь гэж бодож. Тэг ягаад хүний хүмүүжлэл болчтой юм байна. Тэг би энэ дээр л үнэн ч байгаа хэрэг шүү дээ. Тэрнээс одоо нэг л гэдэг одоо би ч одоо 64 хүрч яана одоо ад болохоор Монгол би хизээ хаан шинт шийгэв гэж өөрөө боддгийн. А зөв нийгэм яаж хөдлөж явах нь үү би одоо мэдэхгүй юм аа. Одоо таны бодож байгаа ярьж байгаа шиг байх л гэж бодож. Би юусаа Монгол чадвар бас байна гэж боддог, байх ёстой гэж боддог. Одоо байхгүй байна гэж боддог. Яг одоо бол. За. Одоо саяхан тэр нэг самаатын сулгаа гарсан байна шүү дээ, тийм ээ. Монголын тэр санал хураалтанд орсон гэдэг нь асуугдсан хүмүүс нь 70% нь Монголын нийгэм шударгаш байна гэж хэлсэн гэж байна. Би энийг яриад явдаг хүн шүү. Одоо хүнийг ойлгохгүй би тэтэнд гомдож яах юм. Би одоо хэлдэг хүн байхгүй. Аливаа хүний таныг үл шүү дээ. Одоо ярьж байгаа гарна шүү. Хоос амлаж байгаа шүү. Хишгсэн мөрөөр нь. Манай бүгд ийм мундаг өгөөш. Энэгээр нь шинжтэй би хэлээд явдаг юм л хүмүүс л дээ. Ариун факт. Яруус бидний мэрэгжлийн энэ шүү. Барин цаар л ярина. За дараагийн зочныг авчлаа. Таныг сонсож байна. За баярлалаа.
Арай мэдэргий? Арай мэдэрэй. Монголын ард түмний та бүдний байдаг шүү дээ. Тэгэхээр одоо хэн нэгэн залтай эхмэдэл тууцад нэгж аваад үнгүү оо болсон дамал зараад үнгүү оо гадны дотныхан зарж аваад за би одоо ийм том ордтой болчлоо. Мөн үү? Тэгэхээр одоо би мөнгөгүй чи 50 талаа өгөх мөнгө би 50% эзэмшиг ингэж авч байгаа. Маш олон тохиолдол байна. Одоо ухаан модог байна. Хамгийн сүүлийн жишээ одоо миний их хурл байтал миний цэцэр үртлээ яваад ийлэг үнэн ухаа цагаан суурны орд байна. Оюу толгой өөрөө байна. Таван цагаатанд төрийн өмчгөж явж байгаа. Энэ үнэхээр тийм. Нэг хойны өмчөнд очиход үнэгүй очиод цаасаар очиход цаашаа хэдэн зуун сая доллар болж хувраад ингээд нөгөө баялаг маань битэн дэлэхгүй тэр хойын одоо хүний карбонд ордог. Татвараад өгнө өөр мөх. Өөрөлд хоригдлыг явуудахгүй юм байдлаар орж байгаа. Энэ бол маш том ловийн одоо чухал юм та ярьж байна. Энийг одоо яриад ирэхгүй нь одоо ёстой илгэдэж хийснээр оруулаа уучлаач гэх юм бол одоо болох болов. Коллапс үүсэж байгаа гэж би одоо үнэхээр бодож байна л доо. Зарим хэрэгд бас болж байгаагүй. Энэ хөрөө нь юу яриад байгаа. Өөрөө 200 сайд байсан. Одоо улсын их хурлын сая их улсын хурлын дэдраг байсан. Яагаад өөрөө ийм өндөр алтан шалт авахдгийг хийгээгүй юм бэ гэж бодох юмс зөндөө. Яагаад би сая энэ дөрөв энэс ихэнд дуусан юм бид байхгүй шүү. За. Ерөөсөө одоо ардсан холбоо юу гэдэг юм ба шууд ус ивтэй шиг ганц 50 см нэг юм шүү. Байгалийн байлгын стратегийн одоо ардмд авах гэсэн. Өнөөдөр хаав энэ байх. Бигнийх хатад энэ одоо эсрэг байж байгаасаа эвсээсээ гарлаа шүү дээ тийм ээ эвсээс өөрөөр бодлоо уг нь одоо эвсэл бол одоо шүү дээ ард түмнийхөө төлөө яг тэгс шударгасыг тогтоо ард түмдээ одоо ард одоо бид чинь ингээд ард түмний дийлэх болно үндсэндээ бол хөгжүүл модоо барьдсан байна амьдрал маш хүнд одоо эр хороол энэ тэмдэг байх бол хоолоо хүнсээ гарамж авчих шүү дээ тэгэл цөөхөн тасархаа баян гэнэ ингээд явах шиг болж ийн үгүй юм чинь одоо ардсан авах хэлээ үстэн чинь монголч одоо бараг донд цалинтай улс орны танд орчглоо гэж ярьсан шүү дээ. За яг ардтан минь надаас л битээс илүү сайн мэдж байгаа. Одоо ёстой ярьсан дээр энэ ч ардтан байна шүү дээ. Дээлэнх нь байгаа. Хүн бодлоо ярьж байгаа. Цөөн хүн тасархааг нь тодорхой шүү дээ. Тэгэхээр одоо би нэг юм хэлье. 90 оноос хүн Монголд хувийн өмч устгаа хийсэн байсан. 90 оноос хойш одоо 26 жил Монголд хувийн өмч үүсэхдээ ихэнх нь хулгайн замаар, өөрийн замаар үүсэж байгаа байхгүй. Хувийн өмч хууль өсөөр үүсэж байгаа байхгүй. Хувийн өмч ер нь аливаа өмч өөрөө бол тэр тухайн хүний субъект юм ба шүү дээ хүн гэж бодлоо би миний одоо оюуны биеийн хүчээр хөдөлмөрийн үрдэнд хөлсний үрдэнд би болох гэсэн юм чинь хулгайн замаар үүсэж шүү дээ лицен заваа зарчиж шүү дээ тийм хүнтэй нөхөрөнд болж чадахгүй за 20 та байсныг одоо болмоор юм шиг хийдэж байгаа харин төгс биний энэ хүн засчих байж гэж чинь зөв шүү дээ би юу санал нэг байна тэг яваад ийлэхгүй байт хэд хүн дуугч оюун готрил зүйлд явж хахад дуурдаг болж яг нэг нэг үйлх юм бол даваасэр болорч одоо 2 та мандал яахгүй ч орж ирэв Арем мэдээ сонсож байна. Эсвэл тэгээд үзэх дөрөв төрлийн. За, таймер соёлын гаш асуулаа. Зөв. Их хөрсөн гүшүүн цогцоо орсон хүмүүстэй. Энэ сайт зэрэг авсан дата тэргийн сайт хэрэгээ давраа үтэстэйгээ ашигласан. Олон улсын энэ айлчлалын дүрм журм хүмүүст тавиад чим асуулт байдгүй. Энд дээр ашсан болоод оршоо дараа жоох нэг минут 5 секунд.
Зүг баха. Хэд их цаг өгч болохгүй. За надад яг энэ үнтэй адилхан сэтгэл төрж ирсэн л та. Тэгээ манайхан одоо ингээ онгосонд нь толгойд хүнд тарвал зогссон байж тийм. За тэр одоо сай тухайн тийм хурцтай ингээ өстө орж ирсэн. Энэ чинь одоо урд нь энэ байтал нарийн ширим ярьсан ойлгоцсон байх хэвээр шүү дээ. Юус энэтэй адилхан бодолтой суул. Тэгээс би энийг яг хариулах хэвээр өмшөлтэй. Адилхан иргэний хувьд сэтгэлээ одоо хуваалцсан гэж. Би бол ингээ ёсгүй байсан гэж би одоо хэлэх гээд байгаа. Нам дуусын протокол ёс мус янз бүр юм байгаа. А сая одоо оюун гүшүү маань өөрөөхөн та бидэнтэй зүүнийн 4 жил одоо надтай уусыг бол тэмцэж явсан одоо оюун гүшүү маань нам байгуулсан. Яг нь нам байгуулах биш лээ. Байгууллаа жил гаруй болж байгаа нам дээр өөрчлөлт байгуулт хийгээд намынхан дарагсан байлээ. Би одоо ухаан оюуныг дэмждэг хүний хамт тийм ээ. А би оны юм байгуулагдсан жудагт Монгол хөдөлгөөний үүсгэн байгуулагчийн хувьд ач дэмсэн. Эмлэг билий. Би одоо энийг хоёр юм надад их анхаарал татсан. Уинк одоо дараагийн хэлсэн үгнээс энэ намыг өөрөө орчин цагийн нам байх юм гэж. Тийм ээ. Хатуу гүшүүмжлэл байх. Хоёр дугаар энэ нам бол хамгийн цэвэр нам байх юм гэж. Гурав дугаар энэ нам бол одоо төрийн дээр гарахгүй маа гэж. Тэгэхээр шинэ маягийн нам гэдэг юм одоо би үнэхээр олзуурах гэж байна л да. Хуучин бид башвир тогтцоо салмаар байхгүй. Энийг бодож би талрах хэлсэн. Үлгэж авсан. Интернетээр бичээд. Эний цаана бол одоо Жинко Батгуул байгаа юм уу болоо. Өөрөөр хэлбэл Twitter-ийн ад нь Ванго шүү дээ. Аюу талрахын дэмж чахаа хэн ч үгүйсэхгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр би бол ухаан тийм ээ. Энэ намыг үнэхээр Монголын улс төрийн одоо амьдрал гарч байгаа. Үнэхээр юм гард цэвэр, нэр цэвэр, шодрох юмсээс бүрдсэн юм байгаас гэж бодсон та тэмүүлсэн дээ. Аюу бодсон доо тэмсэн шүү дээ. Яг би энэ дараагийн сайн одоо дэмж байгаа учраас тийм ээ. Ингэж хэлсэн юм хэрэгтэй. Нэг зүйл асууя. Одоо тэр гомтон хүмүүсийн доллар тэр гомтон надад 3-4 хүн байгаа шүү дээ. За ад жаргал, Жинко Бат бол гач хуртын Чин Бат гэдэг ингээд явчихдаг. Нямтай шиг гэдэг. Доллар тэр гомтон хөнгөтэй. За жирийн нэг иргэн хүн хоёр улс төрт эргэтгэж найзвэж чадах уу? Улс төрт. А найз гэдэг нь ямар талаар хэлж байгаа л да. Тэгш хэрэгтэй. Бүрэн тэгш хэрэгтэй. Би энийг яг атлах хүн дэвтэг. Хэрвээ тэр хүн одоо мөнгө төш нөгөөч нь улс төрөө ойлгохгүй асууж байгаа бол тэмцэж байгаа бол адилхан байж болно шүү. Болох уу? Аа мөнгөтэй нөхөр лахаадах юм бол тэгээд одоо юу шүү. Одоо бид энэ харж байгаа амьдрал дээр тийм үү? Америк нэгдсэн улс шиг одоо хууч нар бидний ядгаар барууны орнуудын хамгийн хөнгөтэй хамгийн хүчрэх орно. За барууныг одоо орнуудын нэг нэг эдийн засаг. Нэг нэг эдийн засаг. За том нэг нэмж. Финляндтай ч гэдэг юм уу? Эсвэл Мексиктэй, эсвэл Канадтай хизээч ирэхтэй шаардсан шүү. Аа арай өөр юм ярьж байна. Аа их том хүчрэх баг хүрэн хоёрын хооронд хацаа өөр ярьж. Би өөр надлалтай улс төрд армид өөрөө засуусан. Тэгэхээр Америк зүгт хэдэж олон. Гэхдээ тийм ийм байна уу ухаан бид сайн мэдэж. Энэ одоо бидний одоо амьдч ажиллаж байгаа одоо энэ ертөстэй шүү дээ. Бодтой Америк нэг цус дэх лахад нойрхож байгаа ш. Гэхдээ яг тэрнтэй адилхан бид энэ их тайлбар хадгалж байгаа. Таны хариулах гэдэг байна. Өнөөдөр бид нар үнэхээр Оросоорнтой эргэж шилжиж чадах юм уу? Өө бид бие даасан улсаа. За тэр Чингис мөнгөсөө одоо мартчих. Бид танаахыг байгуулж өгсөн мөнгөс гэж ярих байлч яах вэ? Бид бие даасан хинээс чараат тус улс танаатай энэ тэгш хэлэх вэ наа гэхээр Оросоорн энийг за яах вэ? Мэдээж олон улсын тавцан дээр хөлийн зөвшөөрөх байх тийм ээ гэж хэлнэ. Бодит байдал дээр үнэхээр бид Оростой яг энэ тэгш тийм 8 хийж чадах уу? Улс төрийн байдал шүү дээ ямар нэгэн дарамт шахалтгүйгээр энэ жоохон геополитик руу ороод явж байна. Ер нь би бол бодож байгаа тохон. Одоо бидний одоо өөрсдийн юунаас хамаарахгүй одоо мөнхийн саяас хоёр өштэй гоо. Бид одоо ямар явах үү ярих нь зөвлөлтөө. Энийг бүрдүүлэх хэсэг өөрөж бодож. Тэгэхээр одоо бид чинь Оростой одоо тэгш хэрэгтэй хайцгийг бодъё. Бидний хүчин чадал юу вэ? Уу харин эдийн засгийн, бэлбэрийн засгийн энэ ч одоо өөрийн төлөв эдгээр санаа өөрсдийн өнөөгийн жижигхэн байдлаар нэг л том бүрэнтэй хайцтай боломжтой гэж бодож байна. Бидний хүүхдүүд тийм үртлээ өнөөдөр бид ишлээ шүү. Юу нэг их хэдхийн хоёр бүрэнтэй битгий тухайн гүснүүдэд бидний чөлөө болоогаар ажиллахгүй шүү. Үн. Монголын эдийн засгийн өнөөдөр тухайн энэ хуруулхын сая минь өмшиг амьдруулж чадчих. Энэ үүрэгтэй үү? Одоо чи ийм байгаад энэ асар юм хурал юм гэдэг нь асар их юм зарах шаардлагатай. Одоо захын цагаан маш их үүрэг ярьж. Би энийг сүүлийн жил гаруй улсын их хүдийн дээр шүүмжилж ирсэн. Энэ төсөв мөнгөч өрнөд ардны чи байж байгаа бидний байж байгаа сарай энэ бах 400 миллиард төгрөгөөр одоо хурал гэж юу гэсэн үг вэ гэдэг нь ойлгохгүй байна та. Эний одоо буйнд биднес
дэлхийд нэгтэй алдартай сайхан гэх юм. Монголын нэр өснө гэдэг. За, тэгж бодъё. Би бол эцсийн удаагаар хоол хийж хүнд сайхан харагдана гэдэг нэг асуудал байдаг. Үнэн хэрэгтээ амьдлын гүнд орхинд хүмүүс нь яаж амьдарч байгааг тэгэл бидний нэр өсөхтэй гэдэг юм. Оноо амьдтай мөн үнэн. За, дараагийн төчнэг авлаа. Таны минут хугацаа байна. Байна, таныг сонсож байна. Та утсаараа бидэнтэй шууд ярихгүй, таныг маш сайн сонсож байна. Сонсож байна. Байна, байна. За, үзэгчдээ тэгэхээр холбогдсон та утсаараа бидэнтэй шууд яриараа залгсан утсаараа зургийнхаа дуу сонсох гээд хүлээгээд ийдгийг нэг төр ийм битсэн байна. Үнэн бодлыг одоо мэдхгүй. Энэ бол одоо манай гадаад хэргийн сайдын алдаа байсан юм аа гэж. Жишээ нь Путиныг ирэхэд онгоцны бодол дээр хүнд тархалт өгч авахгүй шүү. Чингисийн одоогийн альбисны ерсөн Сухатрийн талбай дээр Путиныг хүнд тархалтай, сэрэгтэй гуйл өвчмтэй одоо юу гэдэг нэгээр үлээж авсан. Өөрөөр хэл сэргээл авраа гэдэг хүн эхтэй намайг онгоцны бодол дээр гуйл өвчмтэй ухтаж авах гэж ерөөсөө бодоагүй. Тийм болохоор ингээд уцтай ирээд альбисны уулзалтанд орохтой үед тэгтээ одоо альбисны говцыг өмсөх байсан юм аа гэдэг нэг хэсэг нь ярьж та юу гэж бодож байгаа юм бэ? Би ястаа мэдэхгүй. Ямарсан миний харсан юм өрөө манай хүнд тархал тосч явсан. Гадаа тэргийн сайд өөр өмнө хийжээ л да. Одоо Орос улсын эмч Монголд ирсэн бол хүн ойлгож болж. Тийм. Харин сая сүүлийн удаа эхтэн би талбай дээр байхад би хамгийн түрүүнд одоо нэгнийхэн ихэнх тос одоо гар ирсэн хүн мэдсэн хүн би байл л да. Яг л би яг нэг хурлын дэлгэрээс хатна Монгол Оросын парламентын бүлгийн талх. Үүнээс хамгийн түрүүнд одоо гар ирж орсоор л өөртөө танил уламж. Тэр өөртөө таны өөрөө хэлж байгаа чинь аа би санал нэг л байна л да. За баярлалаа. За дараагийн зочныг авчлаа. Таны сонсч байна. Та шууд утсаар холбогдлоо. За тасалчлаа. Та 71 онд эрхүүд утсан гэж байна. Нөгөө социализмын эд одоо хөгжиж байсан, нэр бяран бялхаж байсан тэр цаг үе шүү дээ. Тэр тухайн үе одоо бид ярьдаг гэсэн зөвлөлт нөхтийн талаар дурсамжаа ярьж. Одоо эртэд гэн би нэг 30-тай залуутай энд ярилцахад орлоо л да. 30 настай. 90 он 5 настай байсан гэж ярьж байгаа. Өндөрхтэй өнгөтэй би 5-тай байсан гэж. Чи тэгээд тэр 90 оноос өмнөх Монгол орны нийгмийг яа төсөөлж байна? Тэгээд батэр нэгэ залуугаас асуухгүй. Одоо энэ баяр цогтын тухай л яриад байгаа нөхөр. Гэхдээ одоогийн хойд солонгос шиг л тийм байсан байх л гэж бодож байна гэж байгаа. Тэгэхээр бидний үе бол нэг 50 нэгэн гарцсан 60 өгч байгаа тэрнээс дээш насны хүмүүс бол социализм үеийн сайн уу талыг бол маш сайн мэднэ л дээ. Аа та тэрнийг сайн уу талыг үзэжтэй яриад өгч. Тэнд бас сайн тал байсан муу талч байлгүй яах вэ? Зөвлөлтөд ямар байв Монгол юм байсан. Энэ юм ярина гэвэл одоо хэдэн цаг чинь шүү дээ. Яах вэ? Тавс. Би ч уучлаарай өөрийнхөө бодлыг л өөрөө хэн 1971 онд одоо Орсон болсон тухай тэрнээс нэг надаар асуух хэрэгтэй шүү. Тийм. Тэрүү чи би одоо 10 төгсөн хүүхдэл байгаа шүү. 18-нд. Аль 10 төгсөн? Эндээр оролцдог. 1 дугаар оролцдог шүү. 7 төгсөн, 1 жил ажил хийсэн Монголд байсан. Тэгээд шалгуултгаа хойш явсан хэрэг шүү. Би бол Ангутаа л одоо хэл тавьж байгаа тэр байсан. За, эрхүү. Эрхүү. Одоо хэл амж мэдэхгүй юм чинь одоо илтгэл суусан. Тэр үеийн одоо Оросны сэтгэл харамж Монголын хатан дэндүү сайн мэд жахан дээр юм одоо дэндүү сайн мэд жаа гэж бодож байна. Одоо л одоо энэ зах зээлээ юм уу нийгмийн цагаараа зөөр болсон шиг байгаа. Одоо Сибирийн одоо артал үнэхээр өвдрийг шулуун шудраг зантай илэн далангуу дэндүү илэн далангуу сайхан өргөн ууж мэсдэлтэй бидний яг л тийм л байсан. Би тийм л орчин төрсэн. Монголчууд юм тухай үед яаж ханддаг байсан юм? Сайн Монгол оюут надад. Айгүй сайн ханддаг байсан миний тухай. Бид юус айх аюулгүй байдаг байсан. Одоо муу сурдахтай юм уу хэрэг тариад байвал хөөш дүүс ухаан би нэг л яг үн дээр. Тэр ухаанадыг сурч яхад оюутан байхад Цэдэн Балдар эрхүү хотын 3 дээд сургуулийг төрийн эрдэж одонгоо шагналсан байсан. За их сургууль Болин дээд эдийн засгийн одоо сургууль бүрий алтан газар шагналсан байсан байхаа гол. Тэгээ бидний багш нар нь хэлдэг байсан. Танаа нам төрийн тэргүүн бидэнд хатуу өргөс. Шагналх бол нэг асуудал. Энэ шагналыг хариулт бидэнд Монголд үнэхээр одоо эх орны хотлыг явж чадах тийм боловсон гэж мэддэг хэвээр байдаг. Эх орны хувьд яг өвж явах хүн шийдэх хэрэгтэй гэж бидэнд сургах гэж ярьдаг байсан. Тэгэхээр одоо бидэнд бол өнөө орс багш нар ч бидэнтэй яг л орс үедтэй адилхан харьцдаг байсан. Мэдхгүй бол унгаагаа л явуул давтан өгдөг. Унаад аюул хөөрхөн хөөгдөөлөв. Монгол руу очих. Оо арай яг хөөе над давчих юм л явуулд. Аа.
Тэгээ тэрний муу гэж яагаадгүй байна. Тэрний өршин бидний ч өөртөө дайрчилдаг хичээдэг одоо тухай үедээ хөдөлсөн гэдэг зовдөг байсан ч гэсэн эцсийн утгаар гээд маш сайн сурсан юм зүйл амьдрал. Гэхдээ маш сайн ч өндөр гайвуу сурсан бол амьдрал харуулсан би юм. Яг л чи Москвад ингээ очсон чинь олон улс одоо ойрхон сурт юм байна. За гадныхан гээд одоо өндөр дүн гэдэг үгээс гон сайн байд. За бидэнд бол тийм байх. Сайн дуу дараа тэгэл унуу хэцүү болоод тийм байх. Тэгээ ийм одоо их шаардлаган дээр байсаг хэлэх гэдэг шүү дээ. Тэр утгаараа бидний эрхүү сурсан Монгол ирдүүд цаад одоо усадас их чанартай сурсан гэж одоо хэлээд энгийн байх юм байна. Бид Франц нөгөө социализм үеийн Монгол дахь сайн муу талууд. Гэхдээ мэдээж тэр ухаан бид хин 90 он тогтолцоо болохгүй нэг л одоо ярьсан шүү. Гэхдээ өнөөдрийн төрөөжин хэлсэн хөхтэй айлхан 90 оноос нь харахгүй байсан гэж огт хэлж болохгүй шүү. Юу гэсэн бэ? Тэр чинь мэдэхгүй болоод хэрэгжин шүү. Хойцоо шиг байх гэж байна. Ерөн зүгээр бол нэгэн тогтолцооны үед бид нэгт хувийн өмчгүй байсан. Үнэн дан ганц төрийн өмч ороод явуулахад дийлэхгүй байсан үнэн. Гэхдээ бүгдээ жигд баян хоосон ялгаа гэж юм байхгүй. Тийм л юмд байсан шүү. Хамгийн гол нь одоо бидний чинь идэх хоол, хувц, хунарч нь тогтмол үнэтэй. Үнэ одоо өснө байх гэсэн тийм салгаа бол байх. Нэг юм тогтмол амьдралтай байсан гэдэг хэлэх хэрэгтэй. Тайван байсан хэлэх хэрэгтэй гэж бодож. За хүн чанар ясдах нь үнэхээр үнэхээр бид анги байж, өөр байж. Одоо мөнхтэй. Зүгээр л дээр үж хийж байгаа юм. Тэгэхээр тэнд ах хүчин байсан, хаях хүчин байсан. Олон улсын харьцааг ингэж ахын дэлгэн байсан. Энд тэнд юу явдаг байсан. Энэ үнэн. Энэ одоо гадсан. Бараг энэ одоо ч зарим үдер тогтмол хоолтой, жаргалтай хэрүүлгүү байх нь дээрээс биш үл бодож байгаа зүйл байдаг шүү дээ тийм ээ. Одоо бол энд дүү замбрааг нийгэм замбрааг уусаар бид нөхө том гай болж байгаа. Энэ хэний буруу вэ? Ямар ч их санааг уусна. Буруу. А энэ бол сүлжээний буруутыг хайх төр засгаас эхлэх ёстой гэж байна. Төр засх юм байна. Хамгийн гол нь энэ чинь нэгтэй жоомтой нэг мэд зад тавьсан шүү. Хараагаад өрөөгөл тийм ээ. Захин тушаах нийгэм бэлээ дарангуул. Одоо эсрэг дарангуул өөр дарангуул явуулчихсан шүү Монгол. Ташуурын биш дарангуул бий болсон байна. Буурч болно. Ямар ч үрдэнгүй. Тэгэхээр үнэхээр одоо үнэхээр нийгэм шиг явъя гэдэг бидний дэг жимийг хатуусах хэрэгтэй л гэж бодож байна. За дараагийн зочныг авлаа. Танд 1 минут хугацаа байна. Байна уу? А таны сонсож байна. Аа байна уу? Сайн сайн байна. Байна уу? Таны сонсож байна. Та зургтнаасаа холдоо зөвхөн утсаараа бидэнтэй ярихгүй юу? За миний асуулт байна. За товчхон хариулъя да. За байла. Тэгээ би энэ өвхнийг эсрэгүүлж ухаан хувь хүний үед байж ядсан да. Одоо 10 өнгөрсөн сонгууд ороод орхон аймагаас дэмжигд гарсан. Өнөөдөр хүртэл би яг тантай санал нэг байна. Монголын төрийг одоо юу гэдгийг одоо сулруулж байгаа, сөрдүүлж байгаа, вирусоо мөхөөж байгаа гэдэг юм уу? Тийм хэдэн шалтгаан нэг яг наадч нь өөрөө мөн. Тэмсэхгүй болохгүй хайр даргуу тэмцэх ёстой. Бидэрч энд хүний эрхийн тухай ярих ёсоос байхгүй гэж бодож байна. Тэмцлэр хоёр талтай нүдэн олон том одоо бүхэнд тийм ээ хүн хэлбэтнэ гэдэг юм болно. Тэгтэл жанжин шугамж ярих юм бол үнэхээр хатуу тэмцэхгүй ерөөсө бол толгойг нь нийцүүлж байна. Аливаа одоо хүний эсрэг одоо болсон үйл явдлын болгон тогсон хэмжээний гэм зэм заавал хүлээж явах ёстой. Жохон багт одоо би олон дахин ярьдэг жавтын өртөж юм байсан шүү дээ. Тогсон хэмжээний одоо банк заавал явах гэж байна. Би энийг буруу зүйл хэлний үгээр ярьж байна шүү. Тэгэхээр тэмцэхгүй толгойг нь хэсэрээд ийм л болж байгаа гэж хэлмээр байна. Үстэ тэгэхээр манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлэг үргэлжлүүлж чинь энгийн яриа нэвтрүүлэг 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагдаж байгаа. Дэлгэцэн дээр харагдж байгаа утсаар зочноосоо асуулт тавьж бол 1 минутын хугацаанд манай нэвтрүүлэг өнөө ороод давтна 10 цагаас хойш 11 үед давтдах байх. Маргааш өдөрт өмнө бас давтна. Мөн интернетээр YouTube-ээр youtube.com-д ороод хайлт search хийдэг хэсэг дээр
шууд гэж бичээд заа аваад LCN TV гэж бичээд гарын хүн Facebook дээр тавигдах болон дархан эрдэнэт хөвсгөлд лхад телевизийн сүлжээ сонгуулиудаар явагдахаас хадна Univision 54-р сувг Sky Media-гийн 29 за тэгээд олон сувгуудаар явагдаж байгаа маа. За би дараагийн нэг асуулт асууя да. 2012 он та шудраг ёс эвслээс эрдэнэтэс нэр дэвшлээ. Тухайн үед одоо өөрөөр хүмүүсийн ярьдгаар нөгөө инхвиртэ нэлээм ойрцоо. Энэ 4 жилийн хугацаанд холтгосон шалтгаан юу вэ? Шалтгаан юу вэ? Инхвирийн хүмүүс монголчууд их өөрчлөсөн хөөр хэмнэн шарын тэгээд ирэвэр одоо айсэс суулаад ингэж ястай үнийг алах гэж байна. Тэгээд тэр инхвирийн ярьж байгаа зүйл одоо маш их ихтэй зөв ёстой жинхэнэ шудраг гэсэн одоо тогтоох юм хэрэг. Яагаад модал цугус юу болч вэ? Гэхдээ ойрцох би өөр хамт шинэ байгуулсан шүү дээ. Гэхдээ харин тэгээд яагаад одоо тэгээ одоо би ч одоо тэр хүнийг өмгөөлж хамгаалж одоо шоронгийн гадаа эмнэлгийн гадаа баригдахт нь хүүдэнд нь цогцоод одоо би унжээс юм шүү дээ тусгай гээх нь. Тэгж явал одоо хоёлаа сонголт ороод ийм болсон. Тэгээ одоо сүүлийн үед одоо би өөрийнх нь арга барилыг гэдэг юм уу те зарчмын байр суурийг ойлгохгүй олон шалтгаан байна л да. Тэр хамгийн гол нь улсын их хурлаар орж байгаа асуудал бол юм. Тийм ээ. Одоо Алтан хоёр засгийн газрыг унгаах тухайд хамгаалагдсан би хамгаалждаггүй тийм тийм шалтгаантай гэсэн. Дубай судлыг хамгаалагдсан тийм тийм шалтгаантай. Харин ч Монголыг худалдан жаг биднийс нөгөө сонгол юу намсан шудраг ус хаа байна. Одоо байрлын мэлгард өгөндөд чи хаа байна. Одоо сонгууд өгч нь очих байд юу хийх гэдэг. Ийм бас биднээс байр суурь зөрсөн. Гэ шалтгаан. Яавсаа бол яагаад юм сонсоо бодрол гэдэг яагаад гэдэг хэрэгтэй. Сүүлдээ би заа шаны хэвлэл Игээр гэдэг нь бол одоо зүгээр яаж хийж байгаа нэг 16 оны сонгуульд баг. Одоо Ялта гэдэг төр зүйлийг л байхгүй болгоод тэгэхэд бол эрх мэдлийг байл атгаж байгаа арц намд тохиролцоо хийж байгаа л одоо ялгүй өгсөн дүнэлт гаргаж ирэл буцаад улс төрт орж одоо их хурдын гүшин болдг юм нэг хамгаалалтанд орох хүсэж байна. Ийм л болохоор одоо энэ бүх зүйлийг бол ингээд нөгөө шодог гэдэг маш яг эсрэгээр нь хийгээд байна гэдэг юм. Шалтгаан тэр байх юм. Тэрнээс эгээр мөнгө өгнө гэж арай хэлэх байх л юм. Хин тэгэхээр нэг одоо дээр байгаа нөхдүүдээс одоо мэдхгүй мэдхгүй. Тэр хүмүүстэй хооронд гарцаа би яаж мэддэг. Би өөрийнхөө сая зарчмын юм тийм ээ. Энэ төрийн чин дээр нэг болтой нэг болиулъя. Уу сайн их одоо мантай гөр эвсэн нэгдэн гээл одоо зураг өргөн одоо нэг гомгийн хөлтө хамт гараад хамт талхаар бүр заа зоо болоод ингэж байгаа л боллоо. Одоо манай шархуугийн нанжид байдаг та мэднэ. Бас бидэнтэй хамт үзэл явж ирсэн. Тэр ч одоо 12 оны сонгуулийн өмнө л бас бүр нэгээртээ их хоёр дотнолол гэрээ хэлцээр хийгээл явж байгаа. Яг гэрээ хэлцээ болохын өмнө одоо тэнц хийлөө. Их хоёр мөрж ирсэн гэж ярьдаг. Тэ шалтгаан яагаад гэдэг. Эсвэл энэ улс төр гэдэг бол нэгнийгээ холхтох, хашгуулах тоглоом гэж ойлгоод байдаг юм. Ер нь улс төрийн нам гэдэг өөрөө шүү дээ. Багийн тоглолт гэх юм. Хамт олны, хамт удирдлагын байгуулах шүү дээ. Хамтаараа шийдэх нам бүлт нэрсэн мөртлөө өөрөө ганцаараа дангаар очин тэмдэл одоо юмэрэл явдаг юм юм харагдаад байгаа шүү. Төрчдийн тэмээч нь бид төрчлөө ойлгосон. Ганц юм бол болно аа. Тий. Агтэн чинь намын одоо хамтын байгуулгын шийдвэр хамт олон ярьж энэ төр хэвжлэн гэж явах хэрэгтэй болов уу гэж бодчих. Тэг өөрийнх нь арга барилд байна л да. Таны хэлж байгаа утгаар тийм арга барил төрийн нам мэт Монголд байна уу? Үнэхээр яг хамтын шийдвэрийг 100% одоо гишүүд нь гэдэг юм уу хүлэн зөвшөөрдөг тийм ус төрийн нам байна уу? Би одоо нам болгоны шийдвэрийг одоо харж байгаа шүү дээ. Ямар ч шийдвэрээр явах тийм ерөөсөө нам бол тийм байх хэрэгтэй ойлцоо утгаараа бол тийм ээ. Би тэрийг л ярьж байгаа шүү дээ. Одоо өнөөдрийн байдлаар ухаан одоо энэ культургийн хийгээд байгаа асуудал гэвэл одоо сонсоод тахт дангаараа өөрөө явал энэ тийм дээрээ ингээд нөхцөлөөр явах шиг байна шүү дээ. Тэгвэл гайхаж ил байх одоо энэ чинь. За дараагийн зочныг аваарай. Таныг сонсож байна. Аа таныг сонсож байна. Байна байна. За. Дээ. Одоо энэ хоёр дараа над шууд хэлсэн чи миний өвчнөд болсон гэж ингэж хэлсэн. За. Энийг би бас хүлээж байх бага. 76 онд ишүүлсэн. Одоо энэ хоёр дараа гэж яри тийм ээ. Тэг хэдэн гарсан юм хэзэрэг хувьсгалтаас хоёр хүн гарсан байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо чи бас миний гэж юм байна уу гэж ингэж
бас руут нь хэлсэн дээ. Тэгээд дургаал байлаа. Тэгээд би бол одоо орчин өөрөөр гэрч байна. Олон жил тэмцэж ирсэн. 90 оноос хойш би 77 оноос хойш тэмцэж ирсэн. Би прокурор байгуул хүн гэж өөрөө хэлсэн тийм үү? Тэгээд энэ хүмүүс Монгол ард мэддэг юм байна. Мартаггүй байдаг юм байна. Дурсч байдаг юм байна. Тэгээ энийг одоо орхимчууд эрдэнтийнхэн бас үнэлсэн болов уу гэж бодож байна. За би өөрөө бол тэр одоо сонгуулийн хугацаанд хоёр нарны хооронд ёстой тавхаага мэлтэл явсан. Би орхонд очихдоо хэдэн хувь намын гишүүн байх гэсэн чинь 20% нэсэн. Сонгогчдээ тийм ээ. Тэгэхээр одоо бол цаана 80% юм байна шүү дээ. Тэгээ энэ орон зай байлдан дэгуулахгүй болохгүй гэж би ойлгоод. Тэгээ би 5 цахаар эхэлж явсан. Лангуу болгондоор очисан бэ. Өөрөө ч өөрийнх нь муу зургтай нөгөө нэрийн утсыг тараад өсөд тараач багтай надаа. За. Ингэж өөрөө сонгуулийн хулгай хүчтэй хийж авсан гадна Эрдэнтийн одоо тэр одоо артмын дэмжигчүүдийг гарахгүй шүү дээ. Ойлгомжтой. Би энийг Эрдэнтийн артмын дэмжигчүүдийг гарахгүй шүү. Хэдийн сонгуул хар хэсгээр болно гэж ярьж байгаа. Аа бас нэг асуулт асуусан. Аа яг энэ нам дэмжсэн асуулт та түрүү ярьсан шүү. Аа би хамгийн ихэнд ярьсан. Би бол энийг би өөрийнхөө одоо давтаа хэлэхгүй заа тэгээд яагаад ч энэ асуултыг би мэдэхгүй. Монгол одоо нам шиг нам байна үед нэг асуумаар. Хоёрдугаар би бол өөрийнхөө үйлдвэрийн дагуу өмчлөл болохгүй л одоо яваа л үг. Нам чинь тийм дээ одоо яагаад энэ хүн ингэж асууж байгаа юм бэ? 90 оноос өмнөх толгойд нь нам тохиолдолт байж шээ. Инхри хайр гэдэг нам. Яг тийм байсан. Нэг намтай намыг нийгмийн чиглүүлдэг байдаг. Тэгэхээр тэр намаас ухаан арга хэмжээ авсан дэлсва гарсан хүмүүс амжилт хувьд яваа байхгүй бол гэсэн. Тэр үе шиг ойлгоод шээ. Одоо бол тийм биш. Монгол олон намын тогтолцоо байна. Өөрөө үйлчлэл бол нээхгүй бол тэгэл өөрөө хөшгөл гарна гэдэг чинь. Хүнээс гадна тэгж хүн ойлгохгүй, тнийг хэрэгжлээ гэж ойлгохгүй. Болон болттай байж хэвчээ өвгөө тухайн би ухаан өөрийнхөө хүсэл бол нээхгүй би өвгөө тухайн баглаа тавьж суугаад байх гэдэг гэж бодож. Тэгвэл тэгтээ өөрөө ухаан нам гэдэг нь шүү дээ. Төр биш. За. Төрүүл нам биш. Хоёр дугаар энэ төрийн ус ойлгох шүү. Нам хоёр цаг утгаараа. Тэгэл одоо бол энийг сайн бодохгүй ерөөсөө бол. Үйлдэл бодол нь нэгтэй улсын нэгдэл болохоос ш. Өөр идэж уух сорилттой улсын нэгдлүүдээр бутгаал явна ш. Тасыг гоё хэллээ л дээ. 90 оны ардсан нам одоо тэр үеийн ардсан намаас төс өөр тэмдэхгүй болсон. 90 онд байсан махан одоогийн махан юм уу усыг хамтаа зүүлшгүй өөр болсон. Тэгвэл хамтарч мөн гэдэг л ийм юм байна. Би одоо нэг л юм хэлээ. Одоо Монголд хитэн нам авах нэрөөсөө гадна. За. Монголын төрийн төлөө явах юм бидний үлдэж шít. Одоо би хувь зэнийхэн төлөө, өрөв хөтийнхэн төлөө, хоожийнхэн төлөө Монголын монголч байгаасаа гэж болж байгаа юм. Тэгэхээр би баг ганцхан одоо монгол гэж юм нэтэл явмаар байгаа байхгүй. Юу явахын тулд эрх мэдэлтэй байх хэрэгтэй. Эрх мэдэлтэй байхын тулд одоо хууль ёсороо бол их хурл нэр төвшөлтөд хуульд нь шууд одоо санал өгөх хэрэгтэй боёо гэж юм болох гэсэн. Тэрэнд бол хараа хайрцаг авах шаардлага. Тэр эрх мэдэл юм шít. Артмус авч байгаа байхгүй бид нэ. Хараа хайрцаг намаас ямар нь очих гэдэг юм яриад байгаа. Намаас ямар нь очих гэж би дэвш хэрхэл авч байгаа. Тийм. Нам дэвшүүлээ болоо. Хинд одоо эрх бидэнд дэвш артм өгч байгаа байхгүй. Гэтэл артм өгсөн дэвш тэ над тийм. Нэг юм. Хоёрдугаар одоо өөр бидэнд одоо хамгийн том зовлон гэж хоёр өсөлт нийгэм явж байна. Одоо сонгуул хийж чудаг болох байна. Яагаад вэ? Артмны өгсөн сандыг хараа хайцгаар ингэдэг өөрөлдөж байна гэж. За. Хоёрдугаар биднийсээ одоо миний дотор оролцож батлсан 92 оны үндэс суулинд улсын хүнд 76 гишүүний тийм үү? Шууд сонгоно артм гэсэн юм өгвэсээр нам сонгох одоо залтыг нөгсөн сонгууль оруулаад ингээд өнөө болтгүй бүтгүй бидний ярьж байгаа болоо миний тэмцэж байгаа хүмүүс чинь окоудын дотор нуучид. Одоо энэ салтаар жагсаа одоо юм. Сайн их юунаас өнцөлөлт системи чинь одоо одоо хилсэж байгаа маргаа үүссэн байж байгаа. Бид энийг шудрах шийднэ гэж бодож байна. Өнгөсвөл нийцүүл шийднэ гэж бодож байж байгаа. Өөрөөр хэлбэл окоо бүчгээр миний нэрлж байгаа намын гэдэг жагсаалт одоо алуулах хэрэгтэй гэж бодож байна. Өнцөлөлт системи дээр амар санаагийн багтсан шалтгаан юу гэсэн бэ? Ажлаас нь хөссөн шалтгаан. Хөлзөө мэргэний дүгнэлт гарсан байсан. Тэр дүгнэлтөө хойд ирсэн гэсэн үг зүйлээ оконоо тарсан. Арилгатай тэмцэх газрын дараа төгөн өмсөөр ам болсон. Эрдэнтийн цагдаагийн газрын дарга байсан, нийслэлийн цагдаагийн газрын дарга шинэ дарга болсон. Нийтэр янз бүрийн зүйл үрчээ. Энэ дарамт нь дэрлээ. Элбэгдор 67 онд тэртээ зүгөө юм хэлвчээс буухыгаа дараа өөрийнх нь эсрэг одоо ямар нэг юм үсэхгүй тийм найдвартай өнийг ажилтай тэмцэхийн дарга болох гэж байна ч нүгээр сонгоор янз бүрийн юмуд гараад байна. Та юу гэж бодож байна? За энэ өөрийнх нь уг бол би одоо тэтгэвтэй гарь гэсэн юм л ярьсан товчхон төгсөө. Өөр юм яриаг. Би бол далдыг хардаг хүн биш, ууч мэдэхгүй шүү.
өөр нүцтэй бол бидэнд одоогоор яахгүй. Би харин энд одоо байгуулгын одоо зовлон мэддэх хүний, татуу ширхэг мэддэх хүний хувьд ерөөсөө болохгүй энэ байгуулгын элдвэд байдлаас хамгаалах гэсэн үг хэлсэн чинь зарим нэгэн гишүүн бол ихсэг үүдсэн. Их дургуу, бүр уурмсэн шиг байлаа. Энэ ажил өөрөө хайлтаа тэмцэх ажил өөрөө амд үсэг ажил. Боруу зүрхэн байгаа. Тэрийг хамгаалах хацалт нь ерөөсөө байхгүй. Тэгэхээр адилтай тэмцэхгүй бол Монгол дуусна, дуусчих байгаа. Энийг бид ойлгох ёстой. Та одоо хуучнаар төшөө таны хөх харцуулна. Хөх харцуулна. Говалтаа уугал. Хүмүүс яриад байгаа сүлээ интернетээр их ярьж байгаа. Өчигдрийн зочинтой хүртэл намайг ороход өчигдөр усын хүмүүс юм байлээ. Аа хийцэн даваасан гэдэг нөхөртөө би ярьсан. Би асуугаач уу би өнөөс ер нь аль аймаг сон гэж энэ асуудгүй мэдхнийг мэдээс. Эрээс интернетээр юу хийсэн уу суудтаа тэ ийм байна гэл. Тэгэхээр энийг нотгохыг үзлийг болохын тулд ерөөсөө энэ жалаг дагны үзлийг болохын тулд тэр 11-21 оны өмнөөсөн шиг дөрөв амьгтаа болчихвол яа гэж хэлсэн хаан сайн ууйн засагт хаан одоо юу гэдгийг ингээд ингээд дөрөв амьгтаа болчихвол хэтэрхий энэ жижигсэн үр дүнд нэг л их аймграх нотгох гэдэг. Тэгэхээр нотгийн зөвлөлтөө сомын зөвлөлтөө арай багийн зөвлөлтөж байхгүй болчихлоо шүү. Таны үг зөв. Би санд ойлцсан байна. Бид тухайн одоогийн Монгол одоо энэ нутаг дээр Монгол төрөнд Монголын нэг 3 сая хүнтэй шүү дээ. Тэгээ бүгд л энэ л. Тэгээ хэл даваад асуухтай зэрэг Говоолтай аймгийн өнөө усан өнөө чинь ч асуухгүй шүү дээ. Монгол хүн л гэж асуух ойлгомжтой. Тэгээ аль болохоор тухайн бид чинь нэг нэгдэлтэй тархаа бодсоо биш үү гэж бол одоо чинь хоорон дэсгнад одоо намаар талчдаг биднээ боллоо. Аймаг орон нутгаа талчлуулаад ийм болж шүү дээ. Энэ байж бид тухайн нэг нэгдлийн төлөө одоо явах цаг үнэхээр болцсон байгаа. Тархаа бодхаа бол хэн тэрдээ нийгмийн хөгжилтэй дараа явуулж байгаа садуулж байгаасаар гэхдээ л үндэсний эвнэгдлийг одоо арай лив шиг болчихгүй байлгүй дээ. Лив шиг юм сэр шиг болчихгүй байлгүй. Ер нь хоёр талд хоёр том өршөөж байгаа. Ер нь алтан ухаарахгүй бол алтан өрийг мэдэрч явахгүй тэмүр зам руу ордог хүн одоо нөхцөл харуулж шít. Тийм ээ. Шашнаар нь хуваадаг. Одоо тийм хуучмал ангиар нь хуваадаг гэсэн тийм үү? За. Энэ бол алтан талцуулах хуваадаг нэг майхтай хөчн зүйл боллоо шít. Одоохон харалтай. Нам нам дэвсэн гэдэг нь намаар ташлах гэдэг ингээд шít. Огт хэрэггүй. Монгол ганцхан Монголын төрөл нийгмийг авчих гэж юм өнцөл бидний хийсэн шүү дээ. Намаа биш. Өнөө. Намаа тань зөв хүнээ төвшүүлнэ. Ийм л юм даа. За дараагийн өчнийг авлаа. Та шууд утсаар холбогцоо. Байна уу? Аа таныг сонсож байна та яриараа. Аа байна шээ. За компьютер нэмэ дүргээ. За. Намын отон байна. Өнцгөл төрчөө байна. Арын ан мал би юу л хэлэх гэдэг нь. Төрүүч юм ярьлаа шүү тийм ээ. Тэгэхээр үнэхээр одоо Монгол улсын үндсэн хуульд одоо бид батсан гэж байгаа үндсэл хүн сонгох тухай заалтай. 76 гишүүний шууд сонгоно гэсэн бүр өгсөхтэй. Гэтэл ухаан өнгөрсөн сонгуульд хоёр хариу тогтолцоо яг ингэж л одоо үндсөөр зөрчсөн дээ яхаггүй. Энийг одоо харин үндсэл гэс маргаан үсгсэн байж өөр үсгтэй манай үндсүүд тогтоож банзарч хүний өрөвдөөр үсгсэн. Манай одоо жуулт Монгол албан ёсны гисэн үс одоо явж байгаа. Ийм зөвшөөрлөөр чудагт Монгол холбоо гэхэд Уянгарын одоо эвслийн дараа хийж байгаа тэрийн эвслэлтэй хамтрах уу сонгуулаа чудагт Монгол холбоо. Чудагт Монгол холбоо ерөөсөө альчнам харуулцахгүй Монголын төрийн төлөө үнэн чэр зүтгэж чадах өөрийгөө харуулсан гар цэв нэр цэв сэтгэл зүйн сонгуул гэж яваа шүү дээ. Аль нэг нь нам гэсэн бидэнд энэ чинь одоо альчнамд сайн хүн байгаас гадна альчнамд муу хүн байж. Гэхдээ муу гэдэг нь одоо их хурлын шиг хийж чадахгүй тийм хүмүүс би ярьж шээ. Их одоо яг энгийн мөр ярьж байлаа тийм ээ. Үнэхээр одоо төрийн төлөө биш. Өөрөө баяжихын төлөө ашигын төлөө явж байгаа. Бүгд одоо бидний ярьж байгаа тийм бас л байж шээ. Тэгэхээр энэ ялах салах хэрэгтэй. Эхлээд биднийс өөрсдийн одоо туулсан амьдрал биднийс зорж явсан юм өөрийгөө харуулсан байдаг. Одоо харгалзаад бидний илүү өтөх болов гэсэндээ бид тухайн тийм сандыг авсан дээр 50 энийн сонг энийн болоо шиг гэсэн үг байдаг ч гэж шээ. Гэтэ бид хөнгөтөхгүй дормжлохгүй хэлмэлэхгүй тийм юм авах тийм ээ. Хутлаа хэлэхгүй. Бидний чин бодолтой. Одоохон бид нагтхайг асуугаад байгаа энэ хүмүүсд сонсож байгаа хүмүүст айлхан яг тийм л бодол төр. Монголын төр бохирдж гүйцлээ.
Энэ эргээд эдийн засгийн боломж яана, нийгмийн боломж яана, Монгол монголчлох нь ийм л бид нь ярьж байгаа. Гол шалтгаан энэ дээр байна. Тэгээд энэ чинь ийм шүү дээ. Бид 92-ны үндсүүлэлт хамгийн том эрхийг ардмдаа өгсөн. Төр засгаан та хэд өөртөө байгуулаа гэдэг нь санал өгсөн. Энэ эрхийг бид нийлж чадж гэнэ үгүй юу гэдэг нь хамгийн том 26 жилийн бид толгойн өмчин боллоо. 90-с багж битгий мөнгөнд хуртай чи. Дагаж битгий миний намайг ингээд эцүү ус өнө гаргаж ирсэн юм. Яагаад хэцүү дээ одоо хэцүү дээ. Яагаад тэггүй тэгвэл хэцүү бол миний хэцүү хөвзөө Монголын өргөн юм. Эцүү ус чиний гэрт нь шуудаа гурлаа ярьчихвэл за тэгж мөрөөр Монгол ухаан нэг шуудаа гурлаа ингээд ордоо алдхуу Монголоо алдхуу гэдэг юм. Олон хүмүүс тийг ойлгохгүй шээ. Ойлгохгүй ята хаачих. Энэрөөсөө ийм байгаа шүү. Ямар л алдсан байна тийм төрөвнэг гэдэг одоо гашуу бас өгөө байгаа шүү. Энийг одоо бид хоолн жилийн ярьжсэн тийм үү? Энэ удаагийн сонгуульд хийхгүй бол Монгол би жолоогүй мултрах нь ашгүй гэж бид хэлж байна. Сүүлийн үед барууны одоо бас судлаачид, за нийгэм судлаачид, философичд ч юм шиг байна. Ийм хүн гарч ирдэг болсон. Ерөөсөө энэ барууны нийгэм буюу бидний нөгөө мөрөөдөд байсан ардчилсан юм. Зах зээлийн нийгэм гэдэг цаашаа одоо явах юм байна. Нийгмийн хагалт үсэж байна. Цаашаа явж чадахгүй байл түрлээ. Шалтгаан юу вэ гэхээр нэг хэсэг нь хагалттай байжлаа. Маш нүү дийлэн хоолох нь ерөөсөө ядуураад байна. Энэ болохгүй юм байна гэдэг юм би бүр Америкч ярьж байна, Англич ярьж байна, Европын барууны бүх орнд ирээд хэлээлтэй. Гэтэл өнөөдөр бид нэр ууштай жинхэнэ арчлаа одоо байгуулъя. Ястой ястойгоо ярьчих байгуул ингээл одоо сая 30 он гэхэд одоо ястой ядуу шудгуу болно гэж арчснаа саяда тийм ярьлаа. Бид яах вэ ёстой? Энэ арчил өнөхөр байгуулна, жинхэнэ шудраг арчил нь байгуулна гэж явах юм уу? Эсвэл ерөөсөө ямар нэгэн байх нь ямар хамаа юм? Шудраг гэж байгаа юм түр дарангуйл нь байна уу? Фашизм нь байна уу? Хаан засаг нь байна уу? Коммунизм, социализм жирийн хэрэг нь энэ ямар хэрэг байна? Мөнгө ичсэн нөхөр шарандаа орж идэг хүн тайлцсан бол тэр хариуцах хэвээр хариуцлага үлээж идэг л байвал тэр бусад эзэмүүд сонирм биш байна. Гэтэл нүдэн дээр хасаар ядрын 25 жил 26 жил тэр өмнө болсон нөхдөд өнөөдөр хуулиар өөрийгөө хамгаалчаад өөрсдөө зориулаад хууль гаргаж суугаад шүү. Тэгээд бид яах вэ? Аль чиглэлээр явах вэ? Энэ өөрөө том асуудлыг өөрөө мэдж байгаа шүү. Товчхон хариуцлагат одоо юу юм л та? Үүсээд явахсан. Одоо ямар ухаан дэглэм үнтгэ шалтгааллахгүй ардхан сайхан зүйл хамгийн чухал аа. Төрөл тухайн хүмүүсдэр ямар хэрэгтэй вэ? Хүмүүс өөрийнхөө нийгмийн харилцааны боол байдаг. Нийгмийн харилцааны бол одоо үр дүн нь илэрчил учраас ардхан сайн сайхан төх зорилго бидэндээ байх хэрэгтэй. Тэнийг ямар аргаар хэрэгжүүлэх гэдэг юм тулаад шүү. За бид тухайн 26 жил одоо Монголыг сайн сайхан болгон алч болгон гэсэн хоёр хэм тавьсан. Зах зээлийн нийгэм байх, хүний эрх байх юм гэж. Тэгээ цаана олон хүчин зүйл байгаа бидний нөлөөлсөн байхгүй, умарцсан байхгүй. Ганцхан бас энэ биш. Биш үү гэдэг юм. Хоёр дугаар эн чинь Монголд одоо хөрсөн дээр болж ийнө өгнө гэсэн үг тийм үү? Тэгэхээр бид юм уу ном орны уус үгүй л дээ. Би арчлыг буруу гэж огтхон хэлэхгүй. Арч хүний хэрэгтэй тэмцэл өөрөө манай өмнө зүйл байх ёстой. Гэтэл бид нь ч өнөөдөр хуурамч арчлт тогтчиход арчл нарийн дээр дарангуул тогтоочиход дарангуул нь мөнгөний болчиход бүр долоондор очиход байж штэ чи. Хууч нэг. Өөрөөр хэлбэл ард нь яаж амьдарч байна вэ? Дээлийнх нь яаж? Бид түр хэлсэн штэ. Одоо гарамж хоол хүнс ийж байгаа бол ард нь дээр дээл гэдэг юм байна. Юу яаж одоо юу ярих юм бэ гэдэг нэг юм байна. Нөгөөс арчлыг манайхан буруу ойлгож байна. Арчил гэдэг бол өөрөө дэгдтэй жоронтой сайн сайхан байж тийм үү? Одоо өмч хийлчлэг ялахгүй байж, хувийн өмчтэй байж ингэж хөвчнө гэсэн юм агуулга цаана байгаа шүү. Тэгтэл одоо нөгөө эрхээ ярьдаг үүргээ мартдаг гэдэг хүний ярьдаг тэрлэр байна. Тэг ин чинь ярих нь хамаг юм. Одоо би ч гэсэн онолдож хийж ярьж байна. Амьдрал дээр яг ингээд үзхээр юм чинь гажаад яваад байна. Тэгэл одоо ард сонгууль юм нэг сайхан амлдаг одоо хэдэн жил хуурдах юм гэдэг. Лав 26 жил бид нь үндсэндээ хуурдчлаа шүү. Яг өөрөө шилж байгаа юм эцэст нь юу болов? Цөөхөн тасархаан Монголын байлгыг атгаар дээлийнх нь одоо юм их байж болох юм уу? Үгүй. Сүхт ардлоо. Тий, тэрүү чинь шодгос нэг юм болчтой гэдэг юм байна. Сүхт ардлал үгүй юм гэж монголчууд ярьдаг. Ард түмнийхээ одоо сэтгэл зүг сайн ойлгох хэрэгтэй гэж бодож байна. Тэг дахиад хуурдах юм гэж би ядчих зовж шүү. Би ч бас санаа зовж байгаа. Тэгэхээр өчид дөрөв нэгдэн сүхтэл айх өхөр амга гэдэг. Монголчууд өөрсдөө өхөр монголч гэж бас хэлдэг. А би бас тэр 101 аль аль хэмтэн 100 үйдэхгүй. Гэтэл үнэхээр монголчууд бүр болохоо байгаад ирэхээр тесрэх гээд байгаа юм яах гээд байна. Баяр нэг ганц монголчууд ингэж хэлж болохгүй ч. Аливаа ард хүн өөрөө тесэхгүй бол тэс
Тэгээ аргаа болохынд тэсэн ш. Юу ч хуураад нэмрөө. Хараг. Гэхдээ тэсрүүл тэр тав. Тэгэхээр одоо бол би сонгод ямар юм одоо хамгийн түр хэлэх үү гэж ерөөсө тараасан мөнгөөр битий уртасаа тэгвэл өөрөө хөдөлсөнтэй адилхан болох нь. Яг л хоёр дугаар 26 жил өөрийгөө харуулсан бидний одоо элдвэр хэлээд тэлж байгаа үнэхээр одоо болохгүй ус битий сонгосоо гэсэн юм л байх ш. 8 оны 7 сарын 1-ний үйл явдаар 5 амьнас алдсан. Хэсэгчдаас. Түүний дараа за миний сонсоноор бид төр Facebook дээр байдаг цагдаагийн ар гэрийг хамгаалах групп гэдэг юм билүү дээ. Тийм нөхөр групп тэр бичнэ миний сонсоо 3 цагдаанаас орсон байт. Тэр тухайн үед авсан гэмтэлслээс болоод 40 хэдэн цагдаа одоо тахир дутуу болсон, ажилгүй болсон. За өчнөө бас тийш 50-д иргэн тахир дутуу болсон. Одоо янз бүрийн юм гарсан л та. Жигэн тэр одоо зүйлийг зохицуулж явах хэрэгтэй төр засгийн тухай үед ч одоо дампуу болсон юмс хэн буутай вэ? Хариуцлагыг хинес нэх ёстой. 5 хүний аймаг тэр нас барсан сүүлд нас барсан 3 цагдаа ингээд 8 хүний аймаг хууль гэж байдаг бол нэх ёстой үсттэй. Америкт бол 30 жилийн өмнө нас барсан эргээс өгөөд гэмт хэрэгтний буруутах. 7 сарын 1 юу нас гарсан юм? Сонголт тодорхой суллаж гардсан юм. Цонхт хийсэн. Ягаад эдний хүндлэхгүй байна? Ягаад үгийн сонсоор юм гэдэг ийм л юм байна зангилаа. Энийс үүссэн ш. Гал гарсан шатсан сүүлэн жолоодлохгүй болсон. Одоо тэр дөрөв хүн буудаж алуулсан. Ягаад өнөөдөр дөрөв хүн буудсан юм гээд одоо дураараа дургуулж явж байгаа юм гарч байгаа. Олсон уу? Цаг өмнөөс нь хитэн дараа нь хитгсэн юм л юм бас. Улаан цай буудсан юм тэрүүдэ тогтсон юм биш байл ш. Шинийг чи шотрог юм уу? Цаагаад юм гарахгүйсэн баталгаа байгаа юм. Эцэгтэйгээ сонгууль өөрчлөгдсөн байгаа юм. Байга. Тэгэхээр сонгууль хин л өөрчлөгдсөн. Хин энийг хориг тавьсан. Сонгуулийг дахин өөрчлөх хэрэгтэй байсан байх. Олон тойрог өөрөө мэдчихэж байгаа ш. Дөрвөн тойрог л одоо сонгосон бол болох байсан ш. Тэр үед хин энийг өгөө гэж хэлсэн. Бүгд мэдчихэж байгаа. Айл нам төгсөн бүгд мэдчихэж байгаа ш. Одоо цагдаагийн урсгал тайлахад дахиад 7 сарын олон хүмүүстэй ингээд уулзаад ярьж яхад хурандаа тайч тэр генерал үнтэн ч уулзаад ярьхад энгийн цаг жирийн цагдаа сэргийлэгчтэй одоо хоочноос сэргийлэгчтэй уулзаад ярьхад дахиад 7 сарын нэгэн шиг үйл явдал болох юм бол билоо ажилт нэг өдөр очихгүй буцаа хагаад алга болно. Үүрэг даалгавар билүүсний хөдөлгөөн би шоронд ороод байхдаа яах юм бэ? Бид нар чи ардын хөөтүүд. Тэр эрхөөрж байгаа тэр дээр тэнгэр сууж байгаа тэр их хөдөлгөөний гишүүдийн хөөтүүд жирийн цагдаа хийдгүү маа. Бид ийг жоохыг хүсэр үнэн шүү дээ гэж ярьж байна. Тэр хүний тойлын үнэн шүү дээ. Энэ сонгогч дардсан цагдаа хооронд нь тулгаж мөрөлдөж өөртөө зүгтэй галбарцсан гэж. Жирийн хэрэг таарамд алдсан. Билгүй яах? Ядуу хэрэг. Хамгийн аюултай нь энэний сургамж авахгүй л гэд яах юм шүү. Хин хин авах ёстой тийм. Ойлголоо. За би сүүлчийн зочин авчи. Нэвтрүүлгээд дуусахад 5 минут өгөх цаг. Таныг сонсож байна. Нэг мөр 23 секунд орчлоо гэж анзаарахгүй. За. Ерөн зүгээр одоо аливаа үндэстэн биний үзэн ядах шиг аюултай мэл байхгүй шүү дээ. Тийм дэвэрж болохгүй гэж бодож байна. Гөрөн дээр байх хэрэгтэй гэж бодож байна. А зүгээр өөрийн чинь дөрөв хэлж байгаа 3 үеийн намтар мод гэж одоо тийм байхаа байсан шүү. Тэр үнэхээр тул хэрэгтэй юм. Хүний таних тийм үү? Одоо удамс төр содрын мэддэг юм байсан юм л та. Одоо урд нь байсан бүх юм одоо
хэрэггүй юм шиг ингээд устгахны дунд ороо явцсан асуудал. Гэхдээ одоо төрөлхийн одоо өмнө эрх мэдэл хүрэх алба хашуулах чинь өндөр шаардлагатай байх ёстой шүү. Маш өндөр шаардлагатай байж ухаан дэрийг анхаахгүй зүгээр одоо захын юм орж аваад дараагаан дагаад зүгээр ирж гүйж байгаа тохиол дорч ийм тогтсон юм Монгол их одоо хөссөн үсээр бий болсон шүү. Энд чинь хуулийн дээр байхгүй юм утга бий болгоод шүү. Тэгээ энийг яах вэ гэдэг маш том шалгуур тавиад насны мэдлэгийн туршлагын гэж ингэж хэлж байгаа тэгээ болохгүй цаашны явуулдаг байх хэрэгтэй. Яг үгүй л тийм шинэ одоо нэг мэдлэг дээд сургууль төгсөөгүй нөхөр Монгол усын ингэ хэлэх боломж гарч ирсэн шүү дээ. Одоо сайн ярьж байгаа. Одоо энэ хин шинж одоо бол мэдлэг их хурлын гишүүний хад сайдыг ам төрийн дэргүүн гэдэг юм уу энэ юм бол одоо Монголын эртний бидний одоо хүчрэх явц үеийн тэр төрийн хаан хүн байх шалгуур гэж юм дутсных байх. Тэгвэл чи ганцхан юу гэшээ? Ерөөсөө одоо туршилт ажил хийгээс гадна ёс зүйн том одоо тийм ээ жодгийн том шаардлага үүсэх хэрэгтэй. Өөрийнх нь одоо хэм усыг харуулад ардтун дэмжихгүй тэр хүн ёсгүй хаалттай байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хүний эрх ярьж байгаа л одоо тийм ээ. Шоронд ял эдэлсэн олон хүн хүний эрх ярьж байгаа л одоо гэж хэлж байгаа байхгүй. Ягаад гэвэл ял эдэлсэн болоо тийм биш. Төр төрөөс хатуулахгүй байх тийм том шалгуур тийм ирэвдэг. Хөдөлгөөний хүнийг санал тавьжлаа байх хэрэгтэй байхгүй. Тандык сая доллар байгаа юм уу нөхөр? Ийх үе цаг нарлах хөштөө гэдэг ихэд ирсэн. Юу нөхөстэй би? Одоо мэдхгүй. Тэр үнэс өөрөөс нь асуу. Байхгүй нэг сая доллар. Тэр үнэс энэ маань үнэхээр гарчаагүй. Эхвэрт ингээд холхтуулаад байдаг, холхтуулаад арцснаа мөн холхтуулаад байдаг. Ингээ яагаад ингээд холхтуулаад хамдгүй юм? Би бол одоо эхвэрийн тухай залхатлаа ирсэн доо. За тэгвэл өөр асуулт асууя. Өөр асуулт юу вэ? Юм хэлэгч илбэгт авах нэг ирсэн юм аа. Одоо Монгол улс бол одоо төвийн сайх болго байна. Бид одоо аль нэг өвсгөл дэвсэхгүй. За хэрийг нөгөө талаас нь их юм бол хоёр хөршигээ бараг тоохгүй гэж бас нэг ургуул ойлгож болох байх. Аа бид юу гэж харж байгаа Америк бол биднийс дээ гол бараг түнш ойлгож бас болох уу? Энэ зөв болоо эсвэл бид нар гол нь энэ хоёр хөрштэйгөө эртээ найртай шиг үйлчилсэн дээр юм. За өөрөө том асуулт хүндлээ. Тэгэхээр би хамгийн түрүүнд дурдсан юм. Бид тухайн хоёр хөштөө мөнхийн хөштөө хаашид нүгэл болох зүгтэй хоёр хөштөө өнгөөр одоо хүн шиг өнгөстэй байхгүй хэл ам хаалгаас гадна тийм аа би зөвхөн энгийн үгээр хэлж шүү дээ одоо танай яриач тийм энгийн гэдэг энэс хэлэхтэй байх юм. За төрийн сахи бодох гэдэг маш сайн бодох хэрэгтэй гэж бодож байна. Нөгөөр яг морин дэлэн дээр шийдчих мөрөөсөө шүү дээ бодож байна. За би харин энд нэг юм хэлье. Одоо манай тагнуулын байгуулах төсөл гэдэг юм байна. Тусгаар тогтлол нэртэй. За энэний 2009 оны дугаар нэг хятадын том эрдэнэ судлаа докторантын бичсэн юм байлаа шүү. За тэрэнд бол Монгол улс төвийг сахих явдал хятадын одоо ганц хүсэж байгаа бодлогын нэг гэсэн санаа байлаа шүү. Эний бодох хэрэгтэй. Хоёр дугаар энэ хоёр хүч нь одоо мөнхийн сайн байх уу гүй. Ян зүрийн бол тухайн бид хинтэрэ хэл ам олох уу гэдэг ян зүрийн байгаа шүү. Миний хувьд бол асуудал ортой хол гэж. Арай дээр орс уу Монгол таваа олон зүйл яг гэх юм. Орос орн бол миний хувьд хоёр дахь орн. Би тэнд болсон эзэмсэн. За яг уу би сурснараа ирвэл герман миний хоёр дахь орн гэж хэлж болох байх. Тэгээд Оросод их хэлэхтэй дээ биш. Ерөөсөөл Монгол орны ирээдүйг харахад бол Оросоос илүү сайн найдвар. Бидний хувь цаяа гэж та харж байгаа. А ер нь шүү дээ энэ ганц юм лээ. Монголын одоо төлөө Монголын хүмүүсийн төлөө байлж цосоо орсон хаанхын хатан мөшөө байдгийг баггүй. Оросоос юу баггүй. Үндсээр тэгэхээр өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Монгол улсын их хөлийн дэдар гасан цаг асан биш уучлаарай логин цаг оролцож байна. Тэгээд энэ нэвтрүүлэг өнөөдөр орой давтна маргааш өдөөс өмнө давтна интернет фейсбүүкээр тавигдах хол ингээд танд сүүлийн 30 секундийг бүлдэе да. Юурээсээ энэ сонгуулийн дэвтэхэн одоо шодор хийхгүй биш гэдэг л одоо хүмүүс ухаарч байгаа зүйл гэж бодчих. Монголын хувьд одоо шилдэг. Монголыг аврах сонгууль болох хэвээр тийм ээ. Монголыг эдийн байрээс нь хавхуулах салах сонгууль болох гэж би боддог шүү дээ. Тэгээ нэг хүн болгон бодож шалгуураа олж харахгүй шүү дээ. Тэгэхээр одоо тараас мөнгө битийн уртасаа миний намын гэж битийн уртасаа Монголын төлөө зорцох зүйлхтэй тнийг харуулсан. Тийм хүнээ сонгох бол энэ төрчин биш боллоо шүү гэж. Бидний гарт байгаа сонгох эрх мэдлээ хувь зайны хатлаа. Монгол орны төлөө одоо зарцуулаад сайжлмаар байна шүү дээ. Заавал ярилаа сонгуулиар монголчууд бид ялах болтугай. Болтугай. Монголын ардны хувьд. Баярлалаа гэж шүү дээ. Баярлалаа. Баярлалаа.
Оронт төргийн үзэгчтэй Элсэн Түмний телевиз үндсэн мэдээ мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн дугаар эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээлэл хүргэе. Улсын хурлын гишүүн Даваа Сүрэн болорчлуунаар Монгол Ардын намда буцаж элдэж сонгуульд орохоор болсон зөвхөн тухайга ингэж тайлбарлаж байгаа юм. 4 жилийн өмнө сонгуульд наваасаа нэр дэвшэхгүй би даагчд болно гэдэг зүтгээд их хурл цуусан гишүүд олон байгаа. Тэдний гол төлөөлөл бол яахан аргагүй Даваа Сүрэн болорчлуунаар үлээ. Уг нь би даагчд байхдаа ард түмэнд өндрөр үнэлэгдэл байсан улс төрчд бүгд сонгуульд өхөнгүүд нэг нэг нам дэсэж нам байгуулах нь нам байгуулаад үнэхээр хачирхалтай юм. Одоо бол би дааж нэр дэвшнэ гэдэг зоригтой хэлэх улс төрчд алгал байна. Тэдний төлөөллийн яриг бид үргэ. Би даагчд шийдэр гарах төвшөнд бол зөвдөд байна гэсэн ийм хариулт өгсөн байгаа юм. За 20% нь бол ингээд дахиад бий даагаад яв. За 10% нь бол арай өөр тийм санал гарсан. Тийм учраас бидний хувьд бас үнэхээр энэ сонгуулийн хууль нь өөрөө шинээр дахин бий даагч нар гарч ирэхэд богино хугацаатай болгоцсон сурталчилгааны одоо хэмжээ цар хүрээнд 2 дахин бага байх гэсэн ийм хууль батлснаас энэ нөлөөсөн байх гэж ингэж бодож байна. А тэр үеийн удирдлага нөгөө надыг одоо Монгол Ардын Хөсгөл намд ижлээ гэдээ ингээд хасцсан удирдлага одоо байх штэ. Тэгээ би зүгээр өчтөр бас 4 жилийн дараа ингээд харахад бол их залуудсан юм билэ. Бас тэр бол тодорхой хэмжээгээр шинжил явж гэнэ гэж ойлгож байна штэ. Гэхдээ Батэрдэн шүүнийг ерөнхийлөгч төвшүүл гаргаж ирж байна гэдэг чинь бас нэг шинжлэх алхам байхгүй юу? Оюуд толгоо хамгаалдаг хүнийг бас тэд нар чи ерөнхийлөгч нэр дэвшүүлсэн штэ.